Та бүгдээрээ өрөө үгээрээ эхэлцгээе. Дуугаа нээцгээгээд өрөө үгээ хамтдаа хэлээрэй. Бууж минь хөө. За гараа Амжиг амжиг гэдэг. Миний бууж. За бүгдээрээ зүрх сэтгэлийг эрхэмлэж Амжиг амжиг амжиг. За 5 сарын 1-ээс Атоми за бүх хүний дууг нь хад гэдэг. А бид маань ч гэсэндээ сайн сонсороо хэрэглэх заавар за тухайн хэрэглэгчтэй ямар зөвлөгөөнүүдийг өгөх үү, ямар хүмүүс санал болгох уу гэд бүтээгдэхүүнүүдийн маань онцлогуд байдаг. Тэгэхээр өнөөдөр та бүхэнд урамшуулалтай гарсан бүтээгдэхүүнүүд болон за тухайн бүтээгдэхүүний онцлог, хэрэглэх заавар зэргийг танилцуулах болно. За энэ урамшуулал маань 5 сарын 1-ээс хугацаагүйгээр одоо урамшуулал зарласан байгаа. За урамшуулал маань болохоор зөвхөн Монгол сайтад ийм урамшуулалтай худалдаа явагдаж байгаа гэдгийг бас бүгдээрээ анхаараарай. За Солонгост болон олон улсад одоохондоо ийм урамшуулал худалдаа зарлаагүй. Монголд одоо ховорхон тохиох ийм урамшууллууд зарласан гэж хэлж болно. За тийм учраас мөн худалдаа авалт их байна, сонирхож байгаа хүмүүс их байна. За мөн яагаад ингэж одоо урамшуулал зарлж байгаа, яагаад ийм хямдарсан тухай асууж байгаа хүмүүс байна. За абсолют сет байгаа, абсолют багц байгаа. За энэ багц маань 6 бүтээгдэхүүнтэй байдаг. А тонер, лосьон, серум, за тэгээд ампул, зохины тос, дижелийн тос гэсэн 6 ширхэг бүтээгдэхүүнтэй байдаг. За тэгээд 6 ширхгээрээ одоо ийм хайрцагтай ирнэ гэсэн үг. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн маань яг албан ёсны сайт дээр байгаа үнэ нь бол 660 мянган төгрөг байдаг. 660 мянган төгрөгөөр хоёрын үнээр 3 ширхгийг авах боломжтой. За хоёр дээр нэмэх нь нэг ийм урамшуул зарлагдсан байгаа. За энэ бол хамгийн одоо шилдэг борлуулалттай бүтээгдэхүүн болж бас сайтанд маань орсон байлээ. Хоёр дээр нэмэх нь нэг. За хоёр гуруулаа нийлээд хоёр дээр нэмэх нь нэг урамшуулалтай бүтээгдэхүүн авах юм бол 440 мянган төгрөгөнд ирж байгаа. За гурван яг абсолют гоо сайхны энэ багц бүтээгдэхүүний гурван хайрцгийг авах юм бол нийтдээ сая 980 мянган төгрөг болох байтал хоёр дээр нэмэх нь нэг буюу 660 мянган төгрөгийг хэмнэж байгаа ийм бүтээгдэхүүн байна. За абсолют бүтээгдэхүүний маань хувьд бол Атомигийн абсолют эгнээний бүтээгдэхүүнүүд гэж явдаг. Энэ эгнээний бүтээгдэхүүнүүд болохоор хөгшөрлөлтийн эсрэг залуу насыг буцааж авчрах үйлчилгээтэй, за эрчимжүүлсэн үйлчилгээтэй, өтгөрүүлсэн ийм бүтээгдэхүүн байдаг. За тэгээд 6 энэ багц маань нэлээд том савлгаатайгаар савлгаатсан учраас за 6 сар болвол дор хаяж 6 сарын хэрэглээ байдаг. За бага хэрэглэдэг хүмүүсийн хувьд бол бүр 6-аас их сараар хэрэглэх боломжтой. За залуу насыг ухрааж авчирна буюу одоо шинэ шилдэг технологитой бүтээгдэхүүн байгаа. Тусгай технологиудыг агуулсан арьсыг цайруулна. За хялгасан үрчлээнүүдийг алга болгоно. За бүр үрчлээний эсрэг биш, үрчлээний эсрэг биш залуу буцаагаад залуу насыг эргэж авчрах ийм бүтээгдэхүүнүүд байгаа гэж хэлж болно. За тэгээд энэ бүтээгдэхүүн маань өөрөө тусгай технологитой гэдэг маань за оюуны өмчийн газраас энэ бүтээгдэхүүнд зөвхөн оногдуулсан ийм тусгай гэрчилгээтэй. Тэр оюуны өмчийн газраас хүлээн зөвшөөрсөн технологи нь бол тухайн хүний арьсанд энэ бүтээгдэхүүн хүрэх юм бол асуудалтай хэсгүүдийг өөрөө олж очиод юу дутагдсан байгаа, юуг нөхөх ёстой. За энэ арьсны нүд орчмоор одоо юу хэрэгтэй байгаа те тэр үйлчилгээг нь өөрөө мэдээд одоо үйлчилгээгээ үзүүлдэг гэсэн үг байхгүй. Одоо жишээ нь нүдний эргэн тойрноор ихэнхдээ нөгөө хүнхийгэд орцсон байдаг эсвэл гүн өвчлөлтэй байгаад байдаг те. Ийм бол энэ бүтээгдэхүүн маань хурц очихдоо өөрөө кодлогдсон учраас энэ авиргыг нь дүүргэнэ гэсэн үг. Өөрөө дүүргэх одоо нэг байгалийн гаралтай EGF гэсэн технологиг агуулсан байдаг байхгүй. За тэгээд дүүргэлээ байгалийн гаралтай ботокс гэж ойлгож байна. За арьсыг дүүргэн, унтсан арьс байх юм бол тэр хэсэгт нь очиод арьсыг өргөж өгөх үйлчлэгийг үзүүлнэ. За энэ арьс маань нэлээ нөгөө унтсан нэлээн хөвшрөлттэй, нэлээн нэмгэн байна гэх юм бол арьсыг нөхөн төлжүүлнэ, арьсыг өргөж өгнө. За бараан бараан байлаа гэх юм бол тухайн бүтээгдэхүүн маань өөрөө очиод онцлоод хэрэгтэй байгаа зүйлээр нь байгаа газар нь үйлчилнэ гэсэн үг байхгүй. За энэ технологиор болохоор оюуны өмчийн газраас тусгай Ийм гэрчилгээ авсан бүтээгдэхүүн байна. Тэгэхээр Атомын Absolute бүтээгдэхүүнээс өөр одоо ийм кодлогдсон шинэ шилдэг тусгай патенттай бүтээгдэхүүн байхгүй гэж хэлж болно. За, ийм байна. Тэгэхээр та 30-аас дээш насныханд бол Absolute set-ийг санал болгож байгаа. 30-аас дээш насныхан бол дандаа ийм үрчлээтэй болсон, тий. А үрчлээ дөнгөж тогтох гээд явж байгаа чинь арьс арчилгаа сайн байгаа үед 30-аас дээш наснд бол нөгөө хүний арьс хурдан, амархан хугацаанд нөхөгддөггүй. Заавал үрчлээний эсрэг ком, цайруулах ком хэрэглэж иж одоо үйлчилгээг авдаг байхгүй юу? За, Монголын хувьд бол эрсдэс уур амьсгалтай учраас ер нь 20 гараад зарим нэг хүмүүс хэт наранд нөгөө яваад арьсаа хамгаалгаагүйгээсээ болоод ийм гүнзгий үрчлээтэй хүмүүс айгүй их харагдчихлаа. Бас бараан царайтай, а эсвэл бараан царайн дээр улаа бутарсан хацартай, тий. А тэгэх юм бол энэ бүтээгдэхүүнийг бас хэрэглэж болно. За, энэ бүтээгдэхүүнийг 30-аас дээш насныхан, за, залуу насаа буцааж авчрах эсвэл залуу насаа хадгалж үлдмээр байгаа хүмүүс, за, эсвэл хурдан эрчимтэй үйлчилгээг авахыг зорж байгаа хүмүүс, за, тэгээд үйлчилгээ сайтай хэрнээ хямдхан бүтээгдэхүүн сонирхож байгаа хүн, тий, хэрэглэхэд бодно гэсэн үг байна. За, тэгээд одоо 660 мянган төгрөгийн бүтээгдэхүүнийг бид нар хоёр дээр нэмэх нэг буюу 3 ширхгийг 440 мянган төгрөгөөр авах боломжтой байна. Тэгэхээр энэ урамшуулал маань хугацаагүй байгаа. Гэхдээ бидний таамаглаж байгаагаар бол 5 сарын 15-ны хооронд зарлагдж байгаа promotion гэж ойлгож байгаа. За, юм байна. Тэгээд энэ set-ийг хэрэглэж болохгүй бас хүмүүс байна. Тэр нь юу гэхээр эмзэг арьстай хүмүүс хэрэглэж болохгүй. Эмзэг байна гэдэг маань тухайн хүний арьс чийгшил дутмаг, хуурайшилттай. За, тэгээд арьсны хам нэмгэн, байн хуурайшуулсаар хагаад арьсны хам нэмгэрсэн, юу ч түрхсэн харшил өгөөд байгаа хүмүүс санал болгохгүй байх хэрэгтэй. Аа, яагаад вэ гэхээр нөгөө арьсны хам нэмгэн ямар нэгэн нөгөө гаднаас ирд байгаа зүйлийг хамгаалах чадваргүй болцсон байгаа. За, тэгээд эмзэгссэн байгаа, хэт хуурай байгаа хүмүүс маань нөгөө эрчимжүүлсэн үйлчилгээтэй бүтээгдэхүүнийг хүлээж авахад арьс нь бэлтгэдэг байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр чийгсэл сайтай арьс бол ерөнхийдөө юмд харшламтгай биш, архлаа сайтай, юмыг хурдан хүлээж авдаг арьснууд байгаад байдаг. А тэгтэл арьсны хам нэмгэрээд хэд нөгөө эмзэг мэдрэмтгий болцсон байгаа арьс маань өөрөө нөгөө хамгаалах чадвараа алдсан байдаг учраас ийм эрчимжүүлсэн, өндөр концентрацтай өтгөрүүлсэн бүтээгдэхүүнийг хэрэглэхээр харшил өгөхөд байдаг ийм зүйлүүд ажиглагддаг. Тэгэхээр та бүхэн маань гурван найзтайгаа нийлээд энэ бүтээгдэхүүнийг авч болох нь байна. А эсвэл бол өөр бас урамшууллын төрлүүд байгаа. За, дараагийн урамшууллын төрлүүдтэй танилцах юм бол нийтдээ 12 төрлийн урамшуулалтай бүтээгдэхүүнүүдийн багц гарсан байгаа. За, саяны нэгдэхийн танилцууллаа. Дараагийн танилцуулах бүтээгдэхүүн нь болохоор одоо Absolute.com. Absolute-ийн талаар сая ярьлаа шүү дээ. Яг нөгөө асуудалтай байгаа хэсэгт нь орж очоод хурдан хугацаанд эрчимжүүлсэн үйлчилгээг үзүүлнэ. А тэгсэн мөртлөө савлгаа томтой, дор хаяж 6 сарын хэрэглээ байдаг ийм бүтээгдэхүүн байна. За, тэгээ энэ бүтээгдэхүүн дээр маань нэмээд анар, эмэгтэйчүүдийн одоо гоо сайхны бэлтгэл, анар жимсний ийм эрүүл мэндийн бэлтгэлийг бас үнэгүй бэлгэнд өгч байгаа. Тэгэхээр нэгийн үнээр ийм хоёрыг авах боломжтой. Энийг би болохоор гоо сайхны иж бүрдэл гэж нэрлэдэг юм л да. Яагаад гэвэл арьсаа бид нар гаднаасаа арчилж болно, тийм, энэ гоо сайхны бүтээгдэхүүнээр арчилж болно. За, тэгвэл дотроосоо ч гэсэндээ бас эмэгтэйчүүд бид нар чинь дааврын хувьд ч тэр, за, чийгшлийн хувьд ч тэр бие махбодыг одоо гаднаас нь дотроос нь зэрэг зэрэг ийм үйлчилгээтэй бүтээгдэхүүнийг хэрэглэх юм бол үр дүн илүү сайн байна гэж хэлэх гээд байгаа. Анар жимсний эмэгтэйчүүдийн гоо сайхны энэ бэлтгэл нь болохоор эрүүл мэндийн бэлтгэл төрөлтөө ордог. А өдөрт бол ийм хоёр stick-ээр нь хэрэглэнэ гэсэн үг. Желийн хэлбэртэй ийм бэлтгэл байна. За, хоёр ширхэг одоо энэ sticker-ыг уух юм бол нийтдээ 64 анарны juice ууж байгаатай, 64 стакан анар жимсний 100%-ийн juice ууж байгаатай тэнцвэр зэм үр дүнг авч байгаа. За, эрүүл мэндийн бүтээгдэхүүн маань тусдаа клиникийн одоо туршилтад орсон, богинохон хугацаанд одоо хүний биед, насанд хүрсэн эмэгтэй хүний биед үйлчилгээ үзүүлсэн байдлуудаар нь дүгнээд эрүүл мэндийн бүтээгдэхүүн гэсэн нэр төрөл олгогдсон. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнийг уусан даруйда 2 3 хоногийн дотор үр дүн мэдэгддэг байхгүй юу? Хоёр өдрийн хоёрыг уулаа, маргааш нь өглөө нь босоход нүүрний арьс дотроосоо чийгтэй. Айгүй гоё босч ирдэг. Илүү чангарсан юм шиг болж босч ирдэг байхгүй юу? За, тэгээд арьсыг чийгшүүлээс гадна энэ бүтээгдэхүүн маань коллагентэй. За, түүнээс гадна эмэгтэйчүүдийн дааврыг тэнцвэржүүлэх юм үйлчилгээтэй. байдаг. Ялангуяа цэвэрлэлтийн насны эмэгтэйчүүд, дааврын тэнцвэрт байдал алдагдсан эмэгтэйчүүд уухад тохиромжтой гэж ойлгож байна. За, дааврын тэнцвэрт байдал алдагдсан гэхээр тэрэнд юу ажиглагддаг вэ гэхээр эрүүгээр юм гарах те, том том зүйлүүд гарах. За, эсвэл биений ям алдагдaltaй ирэх. За, эсвэл биений ямны өнгө өөрчлөлттэй ирэх, хугацаа дандаа алдан гэрэх. За, эсвэл бол одоо байнгын бид нар хуурай орчинд байгаад байна шүү дээ. Хаврын улирал болоод байнгын хуурай байна. Гадуур хороо, нарны хурц туяа байж юм. За, энийг уух юм бол нарны хурц туяанаас бас хамгаалагддаг гэсэн. Коллаген маань өөрөө нарны нөгөө хортой туяанаас арьсыг хамгаалах тийм дотор чадварыг бий болгож идэг. За, мөн доторх чийгшлийг нэмэгдүүлж идэг ийм үйлчилгээтэй байгаа. За, тэгээд энэ эмэгтэйчүүдийн анар, гоо сайхны анар маань 1 сарын хэрэглээ байдаг. 1 сарын хэрэглээ байдаг. За, өөрийнх нь үнэ нь болохоор дангаараа анарын маань дангаараа 1 сарын хэрэглээнийх нь үнэ нь 229,900 төгрөгөөр худалдаалагддаг. 229,900 төгрөгөөр худалдаалагддаг бол абсолют гоо сайхны бүтээгдэхүүнийг авах юм бол энэ 229,900 төгрөгийн бэлтгэлийг үн төлбөргүй бэлгэлж байна гэсэн үг юм аа. За, ийм байна. За, тэгээд дотроосоо болон гаднаасаа эмэгтэйчүүд маань хурдан хугацаанд гой сайхан болъё гэвэл энэ бүтээгдэхүүнийг авч хэрэглэх юм байна. За, дараагийн абсолюттэй бас багц байгаа. За, ерөнхийдөө абсолют дээр суурилсан 6 багцыг худалдаалж байгаа. За, энэ бол 3 дахь багц байна. Абсолют гоо сайхны бүтээгдэхүүн. За, тусгай патент бүхий эрчимжүүлсэн үйлчилгээтэй залуу насыг буцааж авчрах энэ 6-тай common дээр дахиад нэмэгдээд ампул бэлгэлж байгаа. За, ампул ч гэсэндээ эрчимжүүлсэн үйлчилгээтэй байдаг. Ампул маань ерөнхийдөө 1 сарын хэрэглээ байдаг. За, энэ ампулны гол одоо нууц нь юу вэ гэхээр 1 сарын хугацаанд арьсны бүх асуудлыг шийдэж өгдөг ийм супер ампул байгаа. Synergy гэдэг маань өөрөө нөгөө хүчтэй, хурдан гэсэн үг байхгүй. Тэгэхээр маш хурдан хугацаанд арьсны асуудлуудыг шийдэх 1 сарын хэрэглээтэй ампул байдаг. За, ампул маань өөрөө маш гоё ийм бэлгэний хайрцагтай байдаг. За, хүнд бэлгэлсэн ч гэсэндээ, өөрөө хэрэгэлсэн ч гэсэндээ хүн нэг нүд дээрээ баясдаг шүү дээ. Гоё сайхан юмыг хараад. Ер нь сав баглаа бодлоо аягүй гоё тийм атлаг rose gold өнгөтэй. За, тэгээд ампул маань өөрөө үндсэн ампул, идэвхтэй ампул гэсэн хоёр төрлөөс бүрддэг. За, ампул маань 0 номер 1 2 3 гэсэн ийм дөрвөн төрлийн ампултай. 0 номерын ампул нь болохоор арьсны гүндэг чийгшлийг нэмэгдүүлдэг ийм ампул байдаг. За, чийгшлийг нэмэгдүүлснээр нөгөө арьсны суурийг сайжруулж штеп. Юм хүлээж авах чадварыг сайжруулж байна. За, тэгжээс дараагийн хүчтэй ампулууд маань ордог байхгүй. За, 1 номерын ампул маань болохоор цайруулах ампул байдаг. Витамин Б болон витамин С-ийн нийтдээ 10 гаруй нэр төрлийн витаминууд агуулгдсан. За, арьсны меланин нөгөө эсийг дарангуйлж идэг. За, арьсыг дотроос нь цайруулж өнгөлөг толгор болгож идэг, сэвх толбыг арилгаж идэг, гэрэлтсэн болгодог ийм ампул байдаг. За, дараагийн 2 номертой ампул нь 24 каратын ампул байдаг. Алтны хөлцтэй ийм ампул байна. За, энэ ампул маань болохоор арьсан дээр богино цахилгаан долгионыг бий болгоод арьсыг хурдан хугацаанд өргөж чангалж өгдөг ийм ампул байдаг. За, 3 номерын ампул нь болохоор арьсны бөкшрэлтийн эсрэг үйлчилгээтэй ийм ампул байдаг. Тэгэхээр 7-7 хоногоор хэрэглэдэг энэ ампулууд маань нийлээд 28 хоногийн хэрэглээ. За, тэгээ арьсны асуудлуудыг нэг дор цогцоор нь шийдэж чадах энэ ампулыг абсолют set авах юм бол бас бэлгэнд ингээ өгж байгаа. За, тэгээд хурдан хугацаанд одоо эмэгтэйчүүд маань залуу сайхан арьсаа хадгалах ийм хоёр багцыг агуулсан байна. За, үнийн хувьд та бүхэн харж байгаа бох тий. За, энэ хоёр бүтээгдэхүүн маань ер нь хоёулангийнхан цус цусын үнэ нь нийлээр сая 1000 төгрөг болж байгаа. А энэ урамшуулалтай үеэр авах юм бол бид нэ 241,000 төгрөгийг өмнөх боломжтой байна. За, дараагийн абсолют дээр суурилсан багц маань болохоор абсолют гоо сайхны бүтээгдэхүүн дээр нэмэх нь энэ болохоор нөгөө их хүүхдийн багц гэж нэрлэдэг байгаа. Их хөөхтийн багцанд нь болохоор эмэгтэй хүмүүс чинь тийм байдаг шүү дээ. Өөртөө ингэж юм авчихаар хүүхдтэй тийм ч юм авдаг гэж, хүүхдтэй ийм юм авсан бол яах вэ гэд өөрийгөө ер нь хоошин тавих гээд байдаг шүү дээ. За, тэгвэл хүүхдээ ч гэсэндээ хоошин тавихгүйгээр, өөрийгөө ч гэсэндээ хоошин тавихгүйгээр их хүүхдийн энэ багцыг авч хэрэглэл бас их гоё юм бэлээ. За, абсолют гоо сайхны бүтээгдэхүүн авчлаа өөртөө тий 6 сарын хэрэглээгээ чанартай юмаа бид нар авчлаа үйлдвэрүүнээр. За, тэрнийхээ дараагаар хүүхдтэй бас үнэгүй бэлэгнүүд нь ингээд дагалдчихж байгаа. Ашигтай бактери. За, тэгээ Cera Baby set буюу хүүхд нэраа хүүхдийн арьс арчилгааны set ийг бэлгэнд авч байгаа гэсэн. За, Absolute гоо сайхны бүтээгдэхүүний авчлаа. Ашигтай бактери маань өөрөө 2 сарын хэрэглээ байж идэг, 110 мянган төгрөг гэдэг. За, Cera Baby set маань болохоор 143 мянган төгрөг гэдэг. Дотроо болохоор ванны саван, шампунь нэг дор агуулгдсан байдаг, лосьон байна. За, тэгээд тостойгоо ингээ гурван set гэдэг байхгүй юу? Нэраа хүүхдийн арьс арчилгааны set маань. За, тэгээд за, энэ гурван бүтээгдэхүүн маань нийлээд 913 мянган төгрөг гэдэг бол 193 мянган төгрөгийн хэмнэлттэй бид бүхэнд ирж байна гэж ойлгож байна. Тэгэхээр ашигтай бактерийг бол хүүхдүүд 0 наснаас ахуулж хэрэглэж идэг. За, хүний биеийн ашигтай бактериуд хаана хаана илүү агуулгадж идэг вэ гэхээр ашигтай бактери маань 70% нь ходоод гэдсэнд агуулгадж идэг. За, үлдсэн хувьд нь болохоор хамгийн том эрхтэн буюу арьсны гадаргуу дээр ашигтай бактериуд хүний биеийг хамгаалаад байж идэм байна. За, тэгвэл дотроос нь бид бүхэн ходоод болон ходоод гэдсийг хамгаалахын тулд ашигтай бактерийг уудаг. За, ходоод гэдсэнд байгаа бичил орчны одоо тэнцвэрт байдлыг хадгалахын тулд энэ ашигтай бактерийг ер нь ууж байна гэж ойлгож авах хэрэгтэй. Өдөр тутмын хэрэглээ гэж ойлгож байна. Заавал өвдсөн үедээ биш, заавал гүйлгсэн үедээ биш, заавал өтгөн хатсан үедээ биш. Ашигтай бактерийн хэрэглээг бүгдээрээ зөв ойлгосоо гэж хүсдэг. Ашигтай бактери маань бидний биед одоо байх ёстой тэр ашигтай бактерийн хэмжээг нэмэгдүүлнэ, ашиггүй бактерийг дарангуулна гэсэн үг байхгүй юу? За, ялангуяа орчин үед бол ашигтай бактерийг яагаад төлхөө хүн болго яриад байна гэхээр орчны бохирдол байж гин. За, хэрэглэж байгаа, бидний идэж ууж байгаа зүйлүүд байж гин. Ерөнхийдөө эргэн тойрон маань дандаа бактериар хүрээлсэн байдаг. За, бактериуд болохоор ерөөсөө хүний биед гурван төрлөөр дамжиж ордог юм л да. Нэг нь тийм хамраа, нэг нь амьсгалаар, нэг нь хоолоор, ингэж гурван төрлөөр ашиггүй бактериуд, ням бактериуд бидний биед ингэж ордог. За, тэгвэл одоо орчин маш бохирдолтой байгаа учраас бид нар дотроосоо дархлаагаа дэмжихийн тулд дотроос ашигтай бактерийг нэмэлтээр заавал ууж явах ёстой гэдэг юм билээ. За, Атомын ашигтай бактери яагаад бусад ашигтай бактериудаас давуу талтай вэ гэдгийг дахиад тайлбарлая. За, ашигтай бактери дээр маань 10 plus гэд бичигдсэн байгаа. 10 нэмэх 12 нэр төрлийн ашигтай бактерийг агуулсан байдаг. За, тэгээ ашигтай бактериуд маань ерөнхийдөө ийм байна. 110 мянган төгрөг байдаг байхгүй, 2 сарын хэрэглээ. Тэгэхээр 10 нэмэх ашигтай бактери яагаад заавал олон төрлийн ашигтай бактерийг агуулсан дээр байд юм бэ гэхээр ашигтай бактери маань probiotics гэдэг ашигтай бактери бол идж байгаа ашигтай бактери нь байх ёстой, энэ ашигтай бактери маань. За, энэ ашигтай бактери орчныг нь бүрдүүлж байгаа, хамгаалах ёстой ашигтай бактери байна. За, тэгээд энэ бактери маань амьдаараа ходоод гэдсэнд очиод ходоодны хүчил төсвөртэй байлгах, тэр орчныг бүрдүүлж нэмэлт ашигтай бактериуд орсон. За, энэ ашигтай бактерийг хооллож үржүүлэх, суулгах, за, тэгээд нэмэгдүүлэх энэ бүх одоо ашигтай бактериуд нь давхар давхар орсон гэсэн үг байхгүй юу. За, тэгээд бифидобактери гэж байгаа. Бифидобактери нь болохоор нөгөө эхийн сүүнээс гаргаж авсан бактери гэдэг байхгүй юу. За, тэр бактери маань нэгэн төрлөөр ороогүй. Тэр бактери гэхэд одоо 5 6 төрлөөр орсон байдаг байхгүй юу. Бифидобактери маань дахиад нөгөө нэг ходоодны хүчлийг даваад, тэнд оршид суугаад, тухайн орчиндоо суугаад үржиж явах хэрэгтэй байдаг. Ашигтай бактерийн том ингэж нэмэгдэж явах хэрэгтэй байдаг. Тэгвэл тэр бүх орчныг бүрдүүлэх хэрэгтэй тийм дагалдсан ашигтай бактериуд нь бүгд орж өгсөн байд юм аа. За, тэгээд нөгөө нэг хүмүүс нэг шар савтай лактобациллус илүү. Лактобациллус гэсэн тэр ашигтай бактерийг айгүй их авч байгаа харагддаг. Хэмжээний хувьд их харагдж байгаа боловч тухайн ашигтай бактери маань хоёрхан төрлийн ашигтай бактерийг агуулсан байт юм байлээ. За, тэгээд амьд ашигтай бактерийн хэмжээ 2 тэрбум байдаг. За, Атомигийн өөр тал нь юу вэ гэхээр 12 нэр төрлийн ашигтай бактери, 3 тэрбум амьд ашигтай бактерийг агуулж өгсөн. За, тэгээ үйлдвэрийн үнээр бодлуулагдаж байгаа болохоор хамгийн том давуу тал юм. За, 12 нэр төрлийн ашигтай бактерийг нэг доор суулгаж байгаа мөртлөө ийм одоо боломжит хямдхан үнээр нийлүүлж байгаа компани бол Атомик компаниас өөр байхгүй юм билээ. Тэгэхээр Атомигийн нөгөө компани яг философи нь тийм байгаа шүү дээ. Үйлдвэрийн үнээр хамгийн чанартай, хэн санал болгож чадхааргүй үнээр одоо хамгийн чанартай бараа бүтээгдэхүүнийг масс зориулсан үнээр нийлүүлнэ гэсэн энэ яг философийнхаа дагуу бүх бүтээгдэхүүн маань одоо масс зориулсан боломжит үнээр хэрнээ хамгийн чанартай, хаач байхгүй чанартай бүтээгдэхүүнийг бид нар хамгийн хямдаар ингэж олгож байгаа учраас эргэлзэлгүй бас аваарай гэж хүсэж байна. За, Cera Baby set ийн хувьд болохоор за хүүхдийн Арьсан дээр хүрж байгаа зүйл харшил өгөхгүй байх хэрэгтэй. За, харшил өгөхгүй. За, мөн арьсан дээрх ашигтай бактерийн тоог нэмэгдүүлдэг бифидобактерийг агуулсан байдаг байхгүй юу? Арьсан дээр түрхэж байгаа юм ч гэсэндээ нэг ашигтай бактери агууламжтай байдаг байна. За, тэгээ нэраа хүүхдүүд байж болно шүү дээ. Одоо нуралт өгөөд байдаг энэ хэсгүүдээр хүзүү доодох, за, суух цайв зэрэгээр нуралт өгдөг. За, тэгвэл энийг жихний тас маягаар кремийг бас ашиглаж болно. За, нүүрэн дээр нь бас ашиглаж болно. За, тэгээд нөгөө шампунь, за, байны саван 2 1 дор агуулгдсан байдаг, тий. Шампунь, байны саван 2 1 дор агуулгдсан байдаг. Энэ нь болохоор илүү амар байдаг. Тус тустай юм хэрэглэж байхаар ямар нэгэн одоо нөгөө дүүргэгч агуулаагүй, өнгө будаг, үнэр оруулагч агуулаагүй ийм бүтээгдэхүүнүүд байдаг шүү. За, лосьоныг бол биедээ түрхэж хэрэглэнэ. За, дараагийн бүтээгдэхүүн Absolute гоо сайхны бүтээгдэхүүн дээр суурилсан бүтээгдэхүүн дээр маань нэмээд дахиад Spot Out Essence орсон байгаа. За, Absolute Spot Out Essence нь болохоор цайруулах үйлчилгээтэй ийм essence байгаа. За, сэвх толбыг бүдгэрүүлнэ. За, Absolute set нь маань өөрөө яг сэвхний тийм бүтээгдэхүүнүүд байхгүй байгаа. Тэгвэл цайрахыг хүсэж байгаа хүмүүс маань арьсаа эрчимтэйгээр залуужуулангаа дахиад цайруулах энэ essence тэй сетийг бас авч хэрэглэж болох нь байна. За, дээрэс нь нэмээд гуужуулагч байгаа. За, цайруулах бүтээгдэхүүнийг авч байгаа хүмүүс арьсаа маш сайн гуужуулсан байх хэрэгтэй байхгүй юу? Яагаад гэвэл цайруулах бүтээгдэхүүн маань арьсны гүнд нэвчиж нөгөө нэг меланин эсийг дарангуйлах юм үйлчилгээг үзүүлдэг. За, тэгтэл үхсэн арьсаа гуужуулаагүй цайруулах бүтээгдэхүүн хэрэглээд байгаа бол үр дүн мэдээж тэр хэрэгээрээ дутуу тул удаан байх нь юм гэсэн үг байна. Тэгэхээр арьсаа цайруулахыг хүсэж байгаа хүмүүс ихэнх нь 7 хоногтоо 3 удаа гуужуулаарай гэж санал болгодог байхгүй юу? Одоо нэг өнжөөл гуужуулах нь шүү дээ. Нэг өнжөөл арьсаа гуужуулж явах хэрэгтэй байх нь. Яагаад гэхээр гуужуулахаар хүний арьсны нөгөө үхсээс нь алга болно. За, меланинээс бол гадагшлахтаа дандаа гадагшаа гадагшилдаг. Дотор нөгөө харалцсан байгаа меланинээс маань нөгөө гүнээсээ цайр цайрч байгаа гаднаа нөгөө юм харлаж харагддаг байхгүй. Тэгэхээр гаднаа харалцсан байгаа зүйлүүдийг бид нар гуужуулагчаараа баг багаар одоо нөгөө гуужуулж алга болгож бас ийм болох болдгоо. Тэгэхээр цайрах байгаа хүмүүст бол энэ сетийг бүгдээрээ санал болгох нь шүү дээ, тий. Absolute сеттэйгээ хэрэглэх нь байна. За, цайруулах Spot Essence. Гэхдээ зөвхөн орой хэрэглэн шүү. Цайруулах бүтээгдэхүүнээ ер нь орой хэрэглүүл илүү дээр идэг. Яагаад гэвэл цайруулах бүтээгдэхүүн дандаа витамин С, витамин Б гэсэн төрөл юу орц найрлагууд орсон байдаг учраас наранд илүү нөгөө өнгө нь өөрчлөгдөж идэг, урвалд орж идэг витаминуудын төрөл учраас орой унтахынхаа өмнө хэрэглэнэ гэсэн үг эсензэ. За, гуужуулагчаа ч гэсэндээ орой унтахынхаа өмнө хэрэглээд, за, Absolute Essence-ийнхаа toner ыг түрхэд, Spot Out-ынхаа Essence-ийг түрхэд, лосьоно түрхэд, за, тэгээ үлдсэн бүтээгдэхүүнүүдээ зовхны тосоо түрхэд ингээ хэрэглэж болно. За, энэ хоёр энэ гурван бүтээгдэхүүн маань нийлээд 819 мянган төгрөг байдаг бол 139 мянган төгрөгийг бид нар хэмнэж болох нэ. За, дараагийн Absolute-тэй суурилсан бүтээгдэхүүн болохоор маш олон бүтээгдэхүүнүүд байгаа. За, та бүхэн харж байгаа бах. Салфеткэн бок байна. За, салфеткэн бок болохоор яг орчин үеийн хэрэглээ болж өөрчлөгдөж байгаа. Та бүхэн анзаарсан баг. Тэ, хог хаягдалгүй, за, пиаврын хаягдалгүй. За, тэгээ байгаль дээлтэй материалаар яасан. За, зарим хүмүүс ингэж байгаа шүү дээ. Нэг бока авчаад, нэг ангижруулагч авчаад, нэг үнэртүүлэгч аваад ийм гурван төрлийн зүйлийг одоо гэртээ тавиад байгаа байхгүй, худалдаа авалтыг хийгээд бас пластик хэрэглээ их болоод байгаа гэсэн. Гурван пластик том савтай юмд байрны өрөөндөө байрлуулчаад одоо маш их орон зайг эзэлж байгаа шүү дээ тухайн бүтээг. За, хаягдал ихтэй байна. За, тэгээд тус тусад нь ингээд нөгөө грамлаж хийн гэж чинь цаг хугацаа орох нь байна. Тэгвэл цаг хугацаач орохгүй, за, илүү мөнгөн тэмнэлттэй, пластикийн ялгарл байхгүй. За, тэгээд орон зай хэмнэн. Таны ажлыг чинь бас хөнгөвчлөн. Энэ бүхнийг одоо багтааж чадсан зүйл бол энэ супер бүтээгдэхүүн болох Далпиткэн юм бок байгаа. Томгийн Далпиткэн бок маань өөрөө үнэлтүүл нөгөө ангижруулагч орсон байх нь, үнэлтүүлэгч орсон байх нь, бок орсон байгаа байна. За, тэгээ 30 ширхэг ийм салбитаг байдаг. За, салфеткэн бокийг бол гар угаалгах хэрэгтэй ашиглана. Ямар ч угаалгын машинд ашиглаж болно. Хаашаа ч аваад явхад илүү хэлбэр, зай эзлэхгүй ийм гоё орчин үеийн хэрэглээ болсон байгаа шүү. За, салфеткэн бок маань өөрөө дангаараа 36,300 төгрөг байдаг. За, дээрэс нь нэмээд хар кофе байна. За, кофе ууж чаддаг ч юм уу, за, эсвэл зүрхэн салгандаг ч юм уу, эсвэл чихрийн хэрэглээг хянаж байгаа хүмүүс маань хар кофег илүү үздэг, тийм ээ. За, хар кофе болохоор арабика үрээр хийсэн хамгийн дээд зэргийн сортоор хийсэн ийм хар кофе байж байдаг. 80 ширхэгтэй ийм хар кофе байна. За Атомигийн кофе болохоор 80 ширхтээ кофеин 49500 төгрөгөөр худалдаалагддаг. За тэгвэл бэлгэнд үнэгүй өгөх юм шүү дээ. Том аяган цавлагддаг ийм hard copy байгаа. За дараагийнх нь цацлага. Энэ хамгийн нам харагдж байгаа цацлага нь болохоор үс алцралтын эсрэг цацлага байхгүй юу? За таны үсний чи одоо нөгөө байн галцраад байгаа. Тэгэл хөрвөөг буюу алцраад байгаа үс бол хөрвөөг буюу унаад байдаг те. Яманд нөгөө бараг самнаж болохгүй тэгэж унаад байдаг. За эсвэл бол үсний ширхгүүд нарийссан байдаг. Алцралт явагдаж байгаа үедээ а илүү нөгөө нэг сул болцсон байдаг байхгүй хуухтайгаа. Хуухнаасаа илүү сул болдог, хөрхөд унаад байдаг ийм зүйлүүд ажиглагддаг. За тэгвэл энэ цацлага маань өвс алцралтын эсрэг цацлага байхгүй юу? Үсийг илүү одоо батгөх болгож өгнө. За үсний ургалтыг дэмжинэ, халцралтын эсрэг үйлчилгээ үзүүлнэ. За үсний ширхгийг ингэж нөгөө бүдүүн болгож тэтгэрүүлж өгдөг ийм цацлага байгаа. За цацлагын хувьд бол цацсан тохиолдолд үсийг одоо юу байхгүй тослогдуулахгүй янз бүрийн тийм үнэр байхгүй. За тэгээ хүссэн үедээ цацаж болно. За цацсныхаа дараа жоохон гарныхаа өндгөөр, хурууныхаа өндгөөр массаж хийх маягаар хийж болно. Эсвэл массажны сан байгаа бол самнаж хэрэглэж болно. Заавал үсээ цацсны дараа угаах шаардлагагүй. Угаасныхаа дараа цацаж болно. Ийм цацлага маань болохоор дангаараа 39600 төгрөг гэдэг. За дараагийнх нь нэмэгдэж байгаа бүтээгдэхүүн нь болохоор витаминтай шүршүүрийн толгой гэж витамин байдаг байхгүй юу? Витаминтай шүршүүрийн толгой хэрэглээ сурчсан хүмүүс бас байгаа. Мэдэхгүй хүмүүс бас байгаа ах гэж бодож байна. За витаминтай шүршүүрийн толгойд маань нэмэлтээр ийм шүүр агуулагддаг. Витаминтай шүүр. За энэ витаминтай шүүр маань витамин С-гээр баяжуулсан 3100 ширхэг лимотой тэнцвүү зэм витамин С-г агуулсан байхгүй юу? За тэгээд витамин С нь өөрөө усыг маш тунгалаг цэвэр болгож идэг, арсыг чийгшүүлж өгч идэг. Ийм үйлчилгээтэй. За шүршүүр юу витаминтай шүршүүрийн толгойн маань ийм шүүр витаминтай шүүрнэ гэж ойлгоорой. Тэрнээс шүршүүрийн толгой ирэхгүй шүү. Зөвхөн шүүрнэ. За шүүр болохоор хоёр төрөл байдаг. Нэг нь үнэртэй, нэг нь үнэргүй гэдэг. За үнэрт мэдрэг хүмүүс маань болохоор энэ үнэргүй шүүрийг авч болно. Дангаараа энэ шүүр маань 36300 байдаг. Байдгаа. За тэгээ нийлээд энэ бүтээгдэхүүнүүд маань хэд байгаа юм бэ? Ямар ч байсан абсолютын үнээр энэ бүх бүтээгдэхүүнийг бид нар авч болно гэсэн үг байна. За дараагийн абсолют дээр суурилсан багцууд маань ингээд 6 төрлийн худалдаанд багц худалдаанд гарсан байгаа. Atomy mobile application-аас та бүхэн маань харж болно. За дараагийн бүтээгдэхүүн Хемоин байгаа. За Хемоин бол Солонгостой төдийгүй Монголд ч гэсэндээ борлуулалт өндөстэй бүтээгдэхүүнүүдийн нэг. Солонгостой бол номер 1, нийт эрүүл мэндийн бүтээгдэхүүн дотроос бас борлуулалтын тоогоороо номер 1-т явж байгаа ийм алдартай бүтээгдэхүүн байгаа. За Хемоин маань үйлчилгээ болохоор дархлааны бүтээгдэхүүн. Дархлааг одоо хэвийн хэмжээнд барин дархлааны системийн тогтолцоог нэмэгдүүлдэг. За сэргээж өгдөг, дархлааг сэрээж өгдөг, ийм султсан эсийг сэргээж өгдөг ийм бүтээгдэхүүн байгаа. За хемомыг ууснаар болохоор бид бүхний дархлаанаас үүдэлтэй ямар нэгэн өвчлөлтүүд, зовиурууд байхгүй болдог. За хемомыг уух ёстой хүмүүс нь болохоор хагалгаанд орсны дараа сүлдэж ядарсан хүн, гүн ядаргаанд орсон хүн, унтаж амарч чадахгүй байгаа хүн, за байнгын дархлаагаа дэмжихийг хүссэн хүн, хүн болгон хэрэглэх боломжтой. За хемогийн дээр маань нэмээд үсний нөгөө нэг ус алцралтын эсрэг цацлага байна. Үсний ширхгийг дөрүүлж, үсний уналтыг багасгах нь, ургалтыг нэмэгдүүлдэг энэ үсний цацлага байгаа. За энэ цацлага маань нэмэгдэж бэлгэнд ирж байгаа юм байна. За тэгээд энэ дээр болохоор point-ны нэмэгдэлтэй бүтээгдэхүүн байгаа. За энэ хоёр бүтээгдэхүүнийг авах юм бол point нь 70,100 болж байгаа байхгүй юу? Гэхдээ энэ үсний таслага юу бэлгэнд ирж байгаа шүү дээ. За тэгсэн хэрнээ бас point-ийн нэмэгдэлтэй байгаа. 6,000 PV-ний нэмэгдэлтэй гэсэн. Та зөвхөн Hemohim авах мөнгөөрөө за ийм хоёр төрлийн бүтээгдэхүүнийг авах боломжтой. Цацлага бол дангаараа 39,600 гэдэг. За Hemohim маань болохоор 1 сарын хэрэглээ байдаг. За энгийн хүн бол 2 ширхгийг уухаар одоо ингэж тоо ширхэг зааж өгсөн байх юм байна. За дараагийн урамшуулал болохоор ампул байгаа. За ампул дөрвөн тайлбарласан тий дөрвөн төрлийн үйлчилгээтэй ийм дөрвөн төрлийн ампулыг агуулсан байдаг гэх тий 0 номерын ампул бол арсны чийгшлийг нэмэгдүүлнэ. За арсны гүнээс чийгшлийг дүүргэж өгдөг ийм бүтээгдэхүүн байгаа. Тэгэхээр өндөр үйлчилгээтэй бүтээгдэхүүнийг Хүлээж авах арьсаа бид нэр бэлтгэхийн тулд чийгшлэр бүрэн хангасан байх ёстой учраас 0 номерын ампулыг ийм чийгшил өгөх ампул болгосон. Дараагийнх нь 1 номер буюу витаминтэй ампул байгаа. Энэ болохоор арьсыг дотроос нь гэрэлтүүлж өнгөлөг толгоруулна, арьсыг цайруулна. За, тэгээс их толбыг арилгадаг ийм ампул байна. Дараагийнх нь 24 алттай, 24 каратын алттай ампул. За, арьсыг эрчимтэй чангалж өргөх үйлчилгээтэй. 3 номерын ампул нь болохоор өвчлөөний эсрэг, бөкшөрлөлтийн эсрэг үйлчилгээтэй ийм ампул байна. 77 хоногоор хэрэглэн 1 сарын үйлчилгээтэй, эрчим үйлчилгээтэй ийм ампул байгаа. Маш гоё савлгаатай, бэлгэн дөхөд ч дээр, өөрөө авахд ч дээр аюу гоё нүд баясаж, сэтгэл шууд сэргэдэг. За, тэгээ энэ ампул маань болохоор 3-ыг авах юм бол нэгийг үнэгүй ингэж бэлгэнд өгж байгаа. За, мөн point ны нэмэгдэлтэй байгаа. Бизнес эрхлэгчдэд бол point оноо чухал байдаг учраас point ны нэмэгдэлтэй. За, 341 мянган төгрөгийн хэмнэлттэй ийм бүтээгдэхүүн байна. За, хайртай хүмүүстээ бэлэг болгож өгөх юм бол энэ хамгийн гоё бэлэг болдог. Сав боглоо болсон их гоё зарлагдсан байдаг. За, тэгээд энэ бүтээгдэхүүн маань яг дөрвөн ширхэг энэ Synergy амтал худалдаж авах юм бол 1 сая 364 мянган төгрөг болж байгаа байхгүй юу? А тэгтэл нэгийг бид нарт бэлгэнд өгчөж байгаа, 341 мянган төгрөгийн хэмнэлттэй, давхар point ын нэмэгдэлтэй ийм бүтээгдэхүүн байна. Тэгэхээр 3-ын үнээр 4-ийг бид нар авах юм боломжтой. А тэгтэл бас point оо дахин нэмэгдүүлээд авч байгаа юм бүтээгдэхүүн байна. За, дараагийн багц маань дахиад ампултай багц байна. Хоёр дээр нэмэх нь нэгэн ампул байна. 341 мянган төгрөгийн хэмнэлттэй. За, point бас нэмэлттэй харагдаж байна. За, 3 дээр нэмэх нэг дөрвөн ширхэг ампул хэрэггүй. 3 ширхэг ампул гуруулаа нийлж байгаа захиалч. А энийг бас ингэж авч байгаа хүмүүс байгаа. Нөгөө нэг absolute set байгаа шүү дээ. Хоёр дээр нэмэх нь нэг гэсэн урамшуултай absolute set байгаа. Тэр absolute set ээ гурван найзаараа аваад, дахиад амплаа гурван найзаараа ингэж хувааж авах юм бол нэг absolute-ийн үнээр, үндсэн үнээр нь ингээ гурван хүн маш гоё хэрэглээнүүд авах боломжтой байгаа. Атомыг урдаа барьдаг одоо энэ absolute line-ы бүтээгдэхүүн, хамгийн эрчим үйлчилгээтэй, хамгийн супер бүтээгдэхүүнийг нэгэн бүтээгдэхүүний үнээр set болгож авах юм боломжтой байгаа. За, дараагийн ампул дээр суурилсан бас юм багц байна. За, ашигтай бактерийг бас дагалдуулж байгаа. За, ашигтай бактери одоо ходоод гэдсэнд ашигтай бактери алдагдсанаас болоод одоо гэдснийг өрүүлцэх хөдөлгөөн байхгүй болох, өтгөн хатах, эсвэл шингэн гарах, за эсвэл бол ходоод гэдс маань нэг л эвгүй, тийм ээ, цанхаагаад юм идэж явахад одоо нөгөө хүчил их ялгараад те, гашуу оргиод байгаа бол ашигтай бактерийг бас хэрэглэх нь зүйтэй. За, мөн өсвөр насны хүүхдүүд байгаа шүү дээ. Нөгөө арьсан дээр нэг хэмжээний батга гараад байгаа, бохирдол ихтэй байгаад байгаа, арьс нь ингээд бэржгэр болсон хүмүүс байгаа байвал ашигтай бактерийг бас заавал уух хэрэгтэй. За, мөн антибиотик хэрэглээний хажуугаар заавал бас ашигтай бактерийг ууж, нөгөө нэг ашиггүй бактерийг дарангуйлж явах хэрэгтэй. Антибиотикны үйлчил нөгөө юг антибиотик ч одоо сайн ч муу ч бүх бактерийг нь устгачдаг шүү дээ. Тэгэхээр ашигтай бактери бид бүхэн гаднаас бас нэмэгдүүлж явах хэрэгтэй. Антибиотикийн хэрэглээ их байх юм бол нөгөө эмэгтэйчүүд бас мөөгөн зөрддөг, хүүхдүүд маань суулгадаг тий. Тэгэхээр ашигтай бактерийг ууж байгаа нөхцөлд антибиотик уусан ч гэсэндээ тийм зүйлүүд гардаггүй. Тэгэхээр ашигтай бактерийг бол өдөр тутамдаа хэрэглэнэ гэдгийг бас дахиад ойлгоод аваарай. Тэгэхээр ампул авах юм бол ашигтай бактерийг бид бүхэнд өгөх гинэ. За, тэгээ point ын нэмэгдэлтэй байгааг анзаарч байгаа. За, дахиад, за тэгвэл absolute set би хэрэглэж байгаа, эсвэл бол өөр set хэрэглэж байгаа, зөвхөн цайруулах юм хэрэглэмээр байна гэсэн хүмүүстэй бас ийм гоё багц гаргасан байлээ. А нөгөө нэг цайруулах эссенц байгаад байсан шүү дээ. Spot out. Арьсыг гүнээс нь цайруулна, сэвх толбыг бүдгэрүүлэх энэ эссенц дээр нэмэгдээд absolute set-ний зөвхөн ийм зохины тос. Зохины тосыг бас дагалдуулж байгаа. За, энэ болохоор яг ийм гоё үйлчилгээ байлээ. Та нар бас өөр бүтээгдэхүүн хэрэглэж байгаа шүү дээ. Та эсвэл аль хэдийнэ хэрэглэж байгаа бүтээгдэхүүнүүд чинь байгаа болвол одоо цайрах гэдэг шүү дээ. Хаврын улирал болоод ер нь эмэгтэйчүүд арьсаа цайруулахыг хүсдэг. Арьсаа яг тэр чигээр нь авч үлдэхийг хүсдэг. За, тэгвэл энэ set ийг бас авах нь их зүгээр юм байлээ. За, Атомигийн одоо зохины тос маань өөрөө 40 мг-аар савлагдсан байдаг. За, тэрний юу гэхээр зөвхөн зохиндоо түрхэх юм бол 40 мг тос айгүй уддаг байхгүй юу? Бас их өтгөрөөсөн өтгөн найрлагатай байдаг. Тийм учраас үрчлээтэй бүх бие юунда, арьсандаа хэрэглэж болно гэсэн. Жишээ нь духчин үрчлээтэй байх юм бол духандаа хэрэглэж болно. Эсвэл нүүрээрээ бүр тэр чигээр нь зохиныхоо тосыг бас хэрэглэж болно, хүзүүндээ түрхэж болно. Ямар ч байдлаар зохины тосыг бас хэрэглэж болно шүү. За тэгээ энэ сет маань өөрөө 220 мянган төгрөг 60 мянган төгрөгийн нэмэгдэлтэй. За point-ын нэмэгдэл нь бол нэлээд ахиу харагдчихсан. За дараагийн сет маань болохоор нөгөөний үс алцралтын цацлага байна. Тэрэн дээр маань нэмээд PM сетний essence нэмэгдэж байгаа. Essence одоо нэмэлтээр бэлэг болж ирж байгаа юм байна. За бас point-ын нэмэгдэлтэй байгаа. За ингээ 12 төрлийн бүтээгдэхүүнийг та бүхэн танилцуулж дууслаа. За нэмэлтээр асуух зүйлээ асууж байна. Ингэсэн шүү дээ, нөгөө absolute set хямдарсан байгаа шалтгаан нь үйлдвэрээс гарах ёстой, хэрэглэгчийн гар дээр очих ёстой нөгөө хугацаанд тулцсан байгаа учраас бас энэ урамшууллыг зарлж байгаа. А гэхдээ хэрэглэгчийн хувьд бол ямар нэгэн асуудал байхгүй. Үйлдвэрээс гарах ёстой нөгөө нэг компаниас яг гарах ёстой, хэрэглэгчийн гарт хүрэх ёстой хугацаа нь одоо тулчаад байгаа учраас бас энэ хямдралыг гаргасан байгаа. А гэхдээ хэрэглэгчдийн хувьд бүтээгдэхүүнийг аваад задласнаас хойш 1 жилийн хугацаанд ямар ч асуудалгүй бас хэрэглэж болно гэсэн компанийн мэдээллүүд байгаа. Тэгэхээр хэрэглэгчид маань санал болгож байгаа хүмүүстэй бизнес эрхлэгчид маань санаа зовлтгүйгээр санал болгоод хэрэглэхэд ямар нэгэн асуудалгүй байх нэ гэдгийг бас сайн тайлбарлаж өгөөрэй гэж хүсье. За бүтээгдэхүүний бол он сар нь бүтээгдэхүүнийхээ дадлаад доторх бүтээгдэхүүнийх маань доор харагдчихэдэг байгаа. За доонуудын бүгдийг нээчих болохоор асуух зүйлүүдээ асууж болно. Учираас дээш насныхаа absolute set-ийг хэрэглэж болно. Арьсыг маш хурдан, эрчимтэй залуужуулах үйлчилгээг үзүүлдэг. За кодлогдсон бүтээгдэхүүн те. Оюуны өмчийн газраас одоо энэ патентыг, тусгай патентыг өөрөө тусдаа эзэмшдэг кодлогдсон юм бүтээгдэхүүн байна. Арьсны асуудалтай хэсгийг олж хурдан хугацаанд үйлчилгээг үзүүлдэг. Дор хаяж их хэрэглээ, их хэрэглээ гэхэд 6 сарын хэрэглэн 6 буюу түүнээс дээш сарын хугацаанд хэрэглэх боломжтой ийм ампул байдаг. Ампул гинэ. Сет гэдэг 6-тай. За асуух зүйлээ асуугаарай. Би бүгднгийнх нь дууг нь нээсэн байгаа шүү. Талбитхэн богтой бас гоё. За ашигтай бактеритай хүүхдийн арьс арчилгаатай энэ багц маань бас их гоё байгаа. Хүүхдийнхаа хэрэглээг авчих нь байна, өөрийнхөө хэрэглээг авчих нь байна. За энэ копитой юутай сет айгүй олон юм дагалдаж байгаа. За шүлшүүрийн толгой бол тунцсны шүүр гэж байгаа, витаминтай шүүр гэж байгаа, хоёр төрлийн шүүр өгдөг. 3 сар тутамцгалаад явдаг. За ийм урамшуулалтай багтан та бүхэн худалдаа авалтаа яралтай гэрээ. Энэ бол тодорхой тоотой байгаа учраас хурдан дуусах магадлалтай. Яагаад гэвэл захиалга маш их байгаа. Зарим хүмүүс нь жилийн хэрэглээгээ авж гин. За зарим нь найз нөхдөд бэлгэлж гин, найзуудаараа нийлж авж гин. За сет багц болгоод худалдаж авж гин. Энэ урамшуулал маань болохоор зөвхөн Монгол сайтад байрлаж байгаа урамшууллууд байгаа. За асуух зүйл байвал дуугаа нэгэ та нар маань асуугаарай. Сириацтай 16 настай хүүхэд хемо юм ууж болох уу? Тийм, 16 настай хүүхэд гэдэг чинь нөгөө том хүний дозоор унштэй. За бие махбод нь том хүнийхтэй адилхан, биеийн жин нь адилхан. За тэгээ бодисын солилцоо адилхан. Нөхөн үржихгүй нас нь бараг дууссан байгаа учраас өдөрт 2-оор уuna гэсэн үг юм аа юм ээ. Арьсан дээрх одоо өрөвслүүд, харшлууд дандаа нөгөө дархлаатай холбоотой байж байгаа. Тэгэхээр дархлаагаа сайн дэмжих юм бол арьсан дээрх харшил, арьсны асуудлууд бас гайгүй болдог. Хемоген бас дотоод өрөвслийг дарж идэг, цусыг төлжүүлж өгч идэг. Цус төлжүүлдэг. За биеийн дулааныг хадгалдаг, бодисын солилцоог нэмэгдүүлдэг ийм үйлчилгээтэй. Орой минь юм асуух гэсэн. За орой минь та асуугаарай. Одоо энэ амплаа түрхэж байгаа тохиолдолд абсолютийн амплыг төрөхгүй гэсэн үг үү? Тэгээрээ абсолютийн цэнхэр амплыг та хадгалаад байж байгаарай, ампл түрхэж байгаа үед. Ампл түрхэж байгаа тэрийг Тэг гэсэн үг тий. Аа. За. За. Баярлалаа. Ампл чи хугацаатай учраас яг хугацаанд нь хэрэглээрэй. За ойлголоо. За. Өөр бүтээгдэхүүний талаар асуух зүйл байвал асуугаарай. Ямар бүтээгдэхүүнүүдийг сонир? Хемо ийм баахан захиалаад авсан. Аа, Тэгээд одоо ийм өөрөө нөгөө хэрэглээд эхэлж байна л да. сайн Одоо байна. яг юу гэдэг нь хурдан борлуулах бол гэж тал. Ээжтэй ямар ч нэгийг шахачаа. Өө, эрүүл мэндээр нь та баталж гин гэсэн үг шүү дээ. Хайртай хүмүүстэй эхлээд өгсөн дээр байхгүй. Хүний биеийн дархлаач хамгийн чухал зүйл нь юм чинь. Юм уугаад байгаа юм бол танай томуу ч гэсэн хөрөхгүй шүү дээ. Аа, тэгээ бронхиттэй хүмүүс уух юм бол аягүй гоё цэрэн гадагшилж илээ. Хүүш. Хүүхдэд уулгаж болох юм уу? Миний охин чи бронхиттэй гэсэн шүү дээ. Тийм үү? Хүүхдэд бол ямар ч байсан нэг талыг эхлээд уулгаад үзэхгүй. Аа. Талыг тэгээ явандаа нэгийг уухад болно. Өдөрт нэг. Араас нь харин нөгөө халуун бүлээ ус заавал уух хэрэгтэй шүү дээ. Халуун бүлээ ус. За. Тэгэхээр хэмжээтэй уух юм. Ер нь л Усаа юу? тий. А, усаа хамаагүй шүү дээ. Усан авах тусам л сайн. Аа. За, би харин нэг аяга услаа усъя. 250 г та. Тэгээ болно болно. Дараа аягааг Ядрахгүй байх юм. Өглөө нэгийг уугаад орой нэгийг уусан. ядрахгүй шүү. Нэрээ би сэргчих болох юм. Би бүр амар ачаалтаа аваад явах. Шүү дээ. Аста тэгээ шүү. Гоё юм байна. Гүн ядаргаа, архаг ядаргаа ядаргаатай хүмүүс бас уuna гэсэн үг. Аа. Энд хорыг гадагшлуулдаг байхгүй юу хэм юм чинь. Аа. Гадагшлуулна. Одоо хэм юм чи атомыг урдаа барьдаг супер ганц бүтээгдэхүүн шүү дээ. Аа. Тэр абсолютыг дахиад загчлаа нилээдэг. Авсан гурвыгаа ч борлуулчлаа. Одоо дахиад гурвыг загчлаа. Сайн биш тийм. Атомыг ерөөсө борлуулалт өндөртэй хоёр бүтээгдэхүүн чинь хемо хем абсолют сет хоёр байхгүй юу? Абсолют сет бүр өөрийн нэртэй 10 секунд тутамд нэг зарагдаг гэдэг. 10 секундын гол сагны бүтээгдэхүүн шүү дээ. Аа. Аа. Энэ урамшуулан дуусчих үү. Одоо 8 удаагийнхаа сорилтонд орж байгаа дөрвийг л амар ч байсан хийлээ. Тал 50% хүрсээ. Аа, сайн биш. Одоо талд нь явчлаа гэдэг чинь. За, нөгөө нэг цалны сорилтонд орж байгаа хүмүүсийн хувьд бол энэ урамшуул маань бас маш гоё давуу тал болж байгаа. Поинтны нэмэгдэлтэй, аа, бас хямдралтай учраас хэрэглэгчид маань ч гэсэн худалдаа авалтаа сайн хийж байгаа учраас цалин зорж байгаа хүмүүсийн хувьд бол маш том давуу тал байгаа. Цалин сориог ч гэсэн та энэ хямдралтай бүтээгдэхүүнээ бариад баг хамт олноо бүрдүүлж ажиллаарай тий. Цалин сориогүй байлаа гэж зүгээр суугаад байхгүй. Баг хамт олноо бүрдүүл, өөрийнхөө хэрэглэгчдийг бий болго. Атоми бизнес чи ерөөсөө онлайн дэлгүүр, таны дэлгүүр чи энэ утсан дээр байрлалсан байгаа хэрэглэгчдийг бүрдүүлнэ л гэж ойлгож шүү дээ. Тэрнээс өөр илүү юм байхгүй, хүнд хэцүү юм байхгүй. Хэрэглэгчтэй болж байна гэж бодох хэрэгтэй. Хэрэглэгчдийг одоо энэ хямдралтай үед нь гой сайхан бүтээгдэхүүн бас хэрэглүүлээсэй гэж бодоод байгаа байхгүй юу? Тийм ч учраас бас урамшуулалтай бүтээгдэхүүнээ сайн зарлаарай гэж хэлээд байгаа. Харин манай компани намайг орохыг хүлээгээл оронгууд цолондоо сорьгээл хямдарчих шиг болох юм. Тийм шүү дээ. Тэгсэн шүү дээ дандаа гэж. Тэгэхээр за за, баярлалаа. Гоё мэдээлэл. Амжилт, амжилт. Тэгэхээр хүмүүсээ ам бардам одоо энэ атомын бүтээгдэхүүнүүдийг та бүхнийг хилээсэй гэж хүсэж байгаа байхгүй юу? Атомын бүтээгдэхүүн маань ямар нэгэн нэмэлт үнийг санал болгодоггүй. Үйлдвэрийн үнээр хэнд санал болгож чадхааргүй хамгийн хямд үнээр хамгийн чанартай хэрэглэгчтэй санал болгодгоо гэж хэлээд байгаа. Тэгэхээр энэ үн маань одоо бүх хүмүүст яг нэг үнээр борлуулагддаг учраас бид нар одоо ам бардам хэлэх боломжтой. За, ам бардам бас үйлчилгээг өөрөө үзүүлдэг учраас эргэлзэлгүй бас хэрэглээсэй гэж хүсэж байна. Эргэлзэлгүй тухайн хүндээ хэрэглүүлж үзээсэй гэж хүсдэг шүү. За, тэгээ өнөөдрийн юугаа танилцуулгаа ингээд дуусгая. Урамшуулалтай бүтээгдэхүүнүүдэд та нар маань ч гэсэндээ нөөцлөөд аваарай. Хайртай хүмүүстэй ч гэсэндээ заавал санал болгох бүтээгдэхүүнүүдийн нэг шүү. Хүмүүс одоо ингэдэг өө эн чинь ийм л юм байна, тийм л юм байна гэж хэлж байгаа боловч энэ бүтээгдэхүүний маань хэрэглэж үзээгүй, гой сайхныг мэдрээгүй хүмүүс тэгж хэлдэг байгаа байхгүй юу? Тэр болгонд бид нар эмзэглэх шаардлага байхгүй. Харин илүү санал болгоод өөрийг нь бодож байгаа гэдгээ маш сайн хэлэх хэрэгтэй. Тийм учраас та бүхэн маань өөртөө итгэлтэй ярих нь чухал шүү. За юу. За, тэгээ бүгдээрэнд нь амжилт хүсье. Хэрэглэгчдийн бага бий болгоорой. Хэрэглэгчид маань бүтээгдэхүүндээ ачин үнэмшээ дараа дараагийн шинэ бүтээгдэхүүнүүдээ эргэлзэлгүй хэрэглээсэй гэж хүсэж байгаа шүү. За, баярлалаа та бүхэндээ. Баяртай. Баярлалаа. Баяртай. Баяртай. Амжилт хүсье. Сонслоо. Одоо баярлалаа.